За үзэгч та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 2018 оны 4-р сарын 12-ны өдрийн пүрэв гараг Улсын нийслэл Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг 1 минут. Энэ цаг мөч ТV телевизийн 1-р сувг радио FM 103.6 дугаараар хамтарч Монгол коммент нэвтрүүлгийг үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. ТВ-с Монголиа гэсэн онлайн пэйж бас лайв хэлбэрээр Монгол коммент нэвтрүүлгийг дэлхийн өнцөг болон бүрт бас түгээж байгаа гэдгийг энэ дашрамд уламжлая. За өнөөдөр нийгмийн эдийн засаг улс төрийн хүрээлэлд яригдж байгаа гол асуудал анхаарал татсан сэдвүүдийг Монгол коммент нэвтрүүлэг тэргүүлэгч мэдээллүүдийн веб хуудсын бичний төснөөр та бүхний санал оролцоотой ярилцъя гэсэн бодол байна. За тодорхой юм да тий өнөөдөр чи ерөнхийдөө агуулгын хувьд бол хэд хэдэн асуудал яригдж байна. Гол төлөв бол шүүхийн иргэн тойронд байх шиг байна. Шүүхийн шийдвэр түүнээс улбаалan гарч байгаа зарим нөхцөл байдал дээр бас нийгэм хоёр талцчихсан иймэрхүү нөхцөл байдал нэлээд хуцдах юм төлөвлөгөө ороод явчлаа. За Монгол улсын ерөнхий сайд асан нэр бүхий хоёр эрхмийг үргэлжлүүлэн орохоор болж байгаа тухайн мэдээлэл бас нийгэмд нэлээд сенсацд очих шиг байна. Түүний бие төлөөлөл за мөн өмгөөлөгчд нь хэвлэл мэдээллийн байгууллагуудад хандаж байр суурийг илэрхийлж байна. За Жастин Батгүй гэдэг хүн үндсэндээ хуулийн хүрээнд хоригдох хугацаа нь өнгөрцөн. Одоо хууль бусаар хоригдож байна. Эрүүл мэндийн нөхцөл байдал шалтгаан муудлаа хүндрэлээ гэдэг зүйл яригдж байхдаа зэрэгцээд Жастин Батгүйгийн хийсэн хууль бус үйлдэлийг за одоо нөгөө алдартай 170 хуурамч гарын үсэг сэлтийг хавсаргаж хуульчд бас өнөөдөр авилгатай тэмцэх газарт материал бүрдүүлээд өгчих шиг боллоо. За өнгөрөх өдөр Улаанбаатар төмөр замын хувийн нийлүүлсэн нийгэмлэг 1 тэрбум 700 сая төгрөгийн өртөг бүхий хаос чөлөөлүүлэх ийм шийдвэрийг шүүхээс гардаж авлаа гэжсэн бол өнөөдөр шүүх Пүрбаатарын толгойг илээд явж байгаа мó гэдэг асуудал бас яригдж явах байна. За өнөөдөр хэд хэдэн асуудал ерөнхийдөө энэ хуулийн шүүх прокурортой холбоотой яригдлаа. За энэ хүрээлэлд бас өнөөдөр авилгатай тэмцэх газар за түүний дарга удирдлагуудын бас албан тушаалтай холбоотой одоо юу гэдгийг тодорхой ашиг сонирхол хүндсэн ийм асуудлууд бас нэлээд өндөр дэше яригдж байгаа шиг байна. За нийгэмд ерөөсө гэрэл гигээтэй мэдээллүүд бас байгаа олон байна. Эдгээрээс бас төдийлөн онц ач холбогдолтой гэснийг нь үзэгчдэд дуулгаад болж байгаа бүтэж байгаа зүйлсийг манайхан угаасаа сошиалд идэвхтэй бие биентэйгээ ингээд хуваалцаад ярилцаад хэлээд явдаг болж гэдэг утгаараа гол агуулга руугаа товч тодорхой орё гэсэн бодол байгаа. За ямар хөө мэдээллүүд байна хүүжээ? Чамд ямар мэдээлэл вэ? Сайн шатад зүтгүүрийн толгой шатаж хүний амь эрсдлээ гэсэн нэг юм мэдээлэл байж байна. Тэгжэл энэ дүнгэж түрүүхэн орж ирж байна лээ. За тэгсэн чинь бас саяхан баяр цогтын овшорын асуудалтай холбогдоод хоригдонгууд л Арс нам хөөлөө гэдэг зүйл яригджсэн. Тэгсэн чинь одоо болохоор зэрэг баяр цогтыг намаас хөөгөөг зүгээр л гişүнчлээс нь хассан гэсэн юм зүйл ярьж байна. Тэр хоёр одоо ялгаад юм. Гişүн биш болчих намаас хөөгчих хоёр. Одоо яа гэм бол одоо мэдгүй тэгээд бид дараагийн нөгөө сайхан билүү гэдэг хүн асуудалд орчихсон учраас бас хөөх юм үгүй мүү гэдэг асуудал гардсан учраас нөгөө өмнө хийсэн зүйлээ л одоо ингэж хаацалж байгаа нэг юм хэлбэр юм уу да. За ингээд одоо ерөнхийдөө үзэгч та бүхэн Монгол коммент нэвтрүүлгээр яригдах гол сэдвүүдийг багцлаад дуулчихж байгаа. Хамт урайгаа хэлжгаад сан сэтгэгдэл оролцоогоо өгчүүлээд өнөөдрийн нэвтрүүлгийг эхлэе үгүй. За. Монгол комментэд нэгдэцгээе. За, эхний мэдээллийг нөгөө баяр сайхан ахын худаг дээр сурвалжлагч очиж мэдээ цэгмэнийхээ очоод ах хүүтэй уулзаж ярилцлага хийгээд ирсэн байсныг онлайнаар нийтэд түгээлээ үзэгч та бүхэндээ дуулгая. Баяр сайхан гой хүүхдүүдэд ухаан бэлгэлье гэж бодоод худгийнхаа ханан дээр Монгол бичгийн цагаан толгой бичсэн юм аа гэдэг ингээд энэ фото сурвалжлагыг үзэгч та бүхэн мэдээ цэгмэн рүү оруулаад дэлгэрэн гүйцэж болно. Сүхбаатар дүүргийн 15 дугаар хороо арга хустад амьдардаг юм байна. Монгол овогтой Б баяр сайхан гэж байна. Ахмад настан уйгурчин Монгол бичгийг хойч үедээ өвлүүлэх таниулан мэдүүлэхийн төлөө өнгөрсөн жил нэгэн ажлыг санаачлан хийсэн. Одоо бол энэ цор ганц Монгол бичгээр ингэж бичигдсэн худаг биш болсон юм байна. Энэ иргэний санаачлагаар бол энэ давлгаа ингээд цаашаа үргэлжлээд явж байгаа. Энэ хүн үү? Тий, энэ хүн. Энэ хүн одоо ер нь бол одоо сүүлийн үеийн бас сошиал трендүүдийн суперстаруудын нэг болж байгаа шүү дээ. Прокурор энэ хоёр. Тэгээ энэ ахын бас энэ үйл хэрэг бол их гоё сайхнаар нийгэмд их гэрэл гигээ түгээж очлоо. Монгол бичиг гэдэг чинь ямар агуу гоё байдаг юм бэ гэдгийг өнөөдрийн бас хүүхд залуучууд үзэж харах, судлах, сурах тэр боломж олцоог бол их тийм гоё боловсон, цэвэрхэн, санхүүгүй, намгүй одоо юу гэдэг те ямар нэгэн амбиц ашигсан өрхөлгүйгээр ингэж гоё хүргэж өгч чадж байгаа энэ хахад бас баярлалаа гэдгийг хэлэх хэрэгтэй баг. Таавал Монголын мянган залуучууд хойч ирээдүүд оюуны одоо үнэлж баршгүй юм хөрөнгө оруулалтыг хийж чадлаа. Таавал жинхэнэ Игэл Баатар байна. Нөгөө Игэл Баатар гэдэг чинь ингээд нөгөө Игэл жирийн ард дунд л байж идэм байл л. Дараагийн нэг Игэл Баатарыг танилцуулъя. Энэ бол эмч мэрэгчлээ залуу. Өөрийнхөө төрсөн өдрөөр 117 хүүхдэд үнгүй үзлэг хийж өгч. Төрсөн өдрийнхөө бялууг зүсэх, шампансаг буудуулах завгүйгээр 117 хүүхдэд үн төлбөргүй үзлэг шинжилгээ хийж өгсөн. Тэгээ энэ бол ёстой басал өнөөдрийн гоё гэрэлгээтэй мэдээний нэг байсан.
Тэгээ 4-р сарын 9-ний өдөр байлаа шүдний эмчээр ажилладаг Золбоо гэдэг залуу. Энэ өдөр тэрээр зүгээр нэг тэмдэглээд өнгөрөх бас өөрийн санаачлагаар сонгоо хайрхан дүүргийн 26 дугаар хороог сонгож амжиргааны төвшин доогуур 65 өрхөд туслах зорилгоор гурил, цай, тос, ногоо зэрэг хүнсний зүйлийг тарааж өгөөд тэдгээр өрхүүдийн 117 хүүхдэд эрүү амны буюу шүдний үзлэг хийсэн. Шүдний эмч залуугийн сайн үлсийн аяыг найзууд нь дэмжин түгээж байна гэсэн ийм мэдээллийг шуурхай хүргэж байгаа. Гой сайхан мэдээллүүдийг ингээд дурд. Байна. Монголд бас үнэхээр үлгэрлэмээр одоо үйл хэргийг нь сонсоод огшмоор урам авч басан гэж нэг өөдөг өндимөр ийм гэрэл гэгээтэй үйл явдлууд байна. Даанч сайхан болгоныг тоочоод суухын завдлыг энэ саар муу одоо юу гэдгийг хулгайчлал өргөч чинь бидэнд олохгүй юм. Тэгээ үзэгчд маань бас зарим нэгэн санал тавьж байгаа маа. Монгол коммент ерөөсөө энэ нийгэмд болж байгаа муу юмыг ярихаа болооч дандаа сайхан гэрэл гэгээтэй юм ярьж гэж. Тэгээ үнэхээр утгагүй л тийм бол би юу гэж хэлж ийм хэрэг болж байгаа юм. Бүтэж байгаа юм. Энэ залуу 117 хүүхдэд үн төлбөргүй шүдний эрүү нүүрний ийм үзлэг онцлогоо хийгээд оншийн тогтоогоо заримыг нэмчлээд эхэлж байгаа бол болж байгаа үйл явдал хинийч ямарваа нэгэн эрхэж хүндэгдэхгүй. Энэ нөхдүүдийн чинь ярихгүй байхаас өөр арга алга. Одоо өнөөдөр их сони юм сонслоо шүү дээ бид нар. Юу сонсоо гэсэн чинь баяр гэдэг хүнийг хорьсон чинь Монголын олон улсад байгаа нэр хүнд унаад эхэлж байна. Тэгж хилээ гэж өмгөөлөгчдөө зөвлөсөн гин. Би бол нэгч үг үйлдэлийг баримтгүй хэлэхгүй. Нэгч асуудлыг баримт нотлогоогүй ярихгүй. Яг түүхээр эн чинь хуультай журамтай зөвчтэй бол чинь бүр төвхтэй болчихсон. Тэгээ ямар ч байсан өнөөдөр шуурхай мен дээр гарч байгаа мэдээлэл баяр сайхан бэлэг нарыг хорих хугацаа 30 хоног сунгаж байгаа. Сангийн сайдсан баяр сайхан бэлэг нарыг 4-р сарын 10-нд баримтлан саатуулсан бөгөөд хойшлуулшгүй ажиллагаагаар баримтчилсан тохиолдолд 48 цагийн дотор шүүгэд мэдэгдэн баримтлан саатуулсан үндсэлтэй хэсэг болоод үргэлжлүүлэн хорих хэсгийг шийддэг. За энэ дагуу өчигдөр прокурорын байгууллагаас мэдээллийг хүргүүлсэн. Өнөөдөр 10 цаг шүүх хурал хуралдаад энэ усуудыг тус бүрт нь 30 хоногийн хугацаатаагаар үргэлжлүүлэн саатуулах шийдвэрийг гаргачихж байгаа. За ингээд асуудал маргалдана. Нөгөө нэг ийм захиалгатай PR гэдэг юм чи явна. Одоо бүр тэр битгийг л бүр тренд болсон яруу найрагчдын өгүүлбэрийг хүртэл ашиглаж агаад нэртэй нөлөөтэй монголчуудын сэтгэл зүрхэнд хоногссон үгсүүдээр хүртэл ийм PR хийж эхэлнэ. Зөвхөн энэ усуудыг өмгөөлөх зорилгоор. Би зүгээр хамгийн сүүлд харсан хандалт юу вэ гэхээр зэрэг жишээ нь өнөөдөр бол эрчимтэй явж байгаа зүйл нь болохоор зэрэг агуу хүний үйл хэргийг энгийн хүн шүүдгүй маа гэж. Тэгээ энэ агуу ерөнхий сайд нарын одоо үйл хэргийг нь хаана очиж игэл биш хүнээр жүүлэх юм би бол гайхаад сууж байна. Тасарсан улсууд байсан шүү гэдэг рүү итгүүлэх тэр хандлага газар аваад эхэллээ. За тэгнэ. Ингэжээтэл чинь өмгөөлөгч нь гэдэг нэг юмхтэй гарч ирнэ. Гарч ирнэ яах вэ гэхээр өмгөөлөгч нь нөгөө үйлчлүүлэгчтэйгээ уулзсан шүү дээ. За баяр ерөнхий сайдтай уулзаа гараад ирнэ. Гарч ирсэн даруйд нь одоо хэвлэлийнхэн амдаж байж байгаад ингээд тайлбарыг сонсно. Өөрөөр хэлэх юм бол энэ хүнээр дамжиж Монгол Улсын ерөнхий сайдсан Санжин баяр ард түмэнд үг хэлж байгаа юм. Ингэж хэлсэн байна. За өөрө байр суурийг илэрхийлэхдээ бол өнөөдөр 1 сарын хугацаатай бол баримтлагдах тийм ээ цагдаа орхитох нь бол надад сонирн биш байна. За өнөөдөр энэ оюутлахын гэрээтэй холбоотойгоор өнөөдөр 2 ерөнхий сайдыг хорлоо гэдэг маань өнөөдөр Монголын нэр хүнд дэлхийд дахнаар унах. За оюутлахын гэрээ маань өнөөдөр одоо хүчин төгөлдөр бусад тооцох юм уу оюутлахын хувьцаа унах энэ асуудал маань Монголын эдийн засагт өөрөө нөлөөлөх юм аа. Тийм болохоор энэ талыг нь харж үзээч гэсэн ийм саналаа үйлчлэгч нар хэллээ өнөөдөр. За мөн би яг өмгөөлөгчийн хувьд гэх юм бол өнөөдөр цагдаа орох тасан сэргийг гаргах юм чагас нь бас хуульцаа үндэсгүй гэж үзэж байна. Би бол яг өөрөө хуульч хүн яг хуулийнхаа үүднээс ярих гэж үзэж байна л да. За хамгийн гол нь цагдаа орохсон үндэслэл нь дахин гэмтэрэг үлдчих болцсохгүй гэсэн мэдээлэл байгаа гэсэн цагдаа орох тасан сэргийг гаргах юм чи авлаа. За ингээд нэг өмгөөлөгч мэдэгдэл хийчнэ. Агуулгын сонс уу юм? Сонслоо. Энэ хоёр хүнийг хорьсон чинь хоёр ерөнхий сайдын байсан хүнийгээ бариад хорьчихлаар зэрэг олон улсын хувьцааны унах юм байна. За нэгдүгээрт нь хувьцааны үн унж байгаа. Хоёрдугаарт нь олон улсад Монголын нэр хүнд унж байгаа. Одоо яа гэсэн үг? Одоо өмнө Солонгос тэгвэл одоо нэр хүнд нь унаад бүр доошогоо орсон. Одоо эдгээр чинь бүр ерөнхийлөгчтэй аваачаад янзалж шít. Одоо тэгэхээр дэлхийд бол өмнө Солонгос гэдэг нэр хүндийн хувьд ярих юм бол өмнө Солонгос улс бол одоо дэлхийд байхгүй болчгоор боллоо шít. Тэгээ юу гэсэн үг юм? Монголын нэр хүнд унах гэж чинь гээд энэ улсуудыг явуулж явах юм. Тэгээд
Нэг сони юм байна. Энэ усуудыг барьцгаар Монголын нэр хүнд унжийн гэж хэн хэлсэн юм? Би бол энийг харин бүр олон улсад бүр илүү тийм оноо ухаалхам гэж харж байгаа шүү дээ. Монголчин бас худалдагдсан биш, шудраг шүүхтэй юм. Монголын хууль хяналтын байгууллага авилгатай тэмцэх чиглэлээр гаргаж байгаа ажил нь алхам нь шатагдсан байна гэж харагдах байгаа болов уу гэж ойлгож байгаа. Дээрээс нь одоо юу гэсэн үг? Оюутлогын хувьцааны ханш унна гэд яана гэсэн үг юм. Ийм сони юм ярьж байгаа. Тэгээд өөрөө мундаг хуульч хүн байна шүү дээ. Би бол хуульч хүн, хууль зүйн үндснээс нь асуудлыг ярий гэж яагаад хэлж шүү дээ. Энэ хүнийг хорсон нь бол таслан зэрэглэх арга хэмжээ авсан нь бол үндэслэхгүй юм аа. Тэр үндэслэл нь юу гэхээр зэрэг дахин гэмт хэрэг үйлдэж болцсолгүй гэсэн мэдээлэл байгаа учраас гэж. Би бол хууль мэдэхгүй хүн. Гэхдээ юу гэж ойлгож байгаа юм гэхээр дахин гэмт хэрэг үйлдэж болцсохгүй гэдэг мэдээлэл гэдэг чинь өмнө нь гэмт хэрэг үйлдсэн гэдгийг баталж байгаа өгүүлбэр мөн үү? Би бол чинь тэгж ойлголоо. Энэ ихч бол одоо миний эсрэг хандчил олон нийтэд юм ярьж байна. За энэ дээр нь би бол тайлбар хэлэхгүйгээр ярилцахын бүтэн үзүүлэлээ. Дүгнэлтээ иргэд маань хий. Үнэхээр одоо баяр цог цайхан бэлэг гэдэг энэ нэр бүхий улсуудыг төрийн өндөр албан тушаал хасчихсан хүмүүсийг саатуулсан чинь Монголын нэр хүнд унж байгаа мó? Тэрийг яаж боддоор хэмжих юм? Дээрээс нь оюутлогын хувьцааны ханш яаж байгаа юм? Иймэрхүү нөхцөл байдлууд дээр бас дүгнэлт хийдэг, анализ хийдэг тийм мэрэгжлийн экспертүүд байдаг. Энэ улсууд бас маргаашнаас гараад ирэх байл. За энэ эндээ инглээ. Одоо ямар асуудал явж ирж байна гэсэн чинь яг нэг төлөвлөгөөт сценараар асуудал явж байна. Өөрөөр хэлэх юм бол 30 хоногийн хугацаанд зөвхөн тасралтгүй баяр сайхан бэлэг гэдэг хоёр ерөнхийсээ тасан хоёр хүний PR хийгдэх. Мундаг байсан шүү, гайхамшигтай байсан шүү, оюутлогын гэрээ ашигтай байсан шүү, ард иргэдэд өрөөгөөж нь ирж байгаа шүү гэдэг ийм хул гол тасрахгүй явах. За энэнд бол би үзэгчдийг нэг 30 хоногийн хугацаатай сэтгэл зүйн бэлтгэлтэй гэж хэлж байна. Ийм мэдээлэлээр бид нар тархиа угаалгана. Өнөөдрөөс эхлээд угаалгаад эхэлсэн. Өчигдрөөс эхлээд. Дараа нь ямар зүйл сэтгэл зүйн бэлтгэлтэй бай гэж хэлэх чинь 30 хоногийн дараа суллагдах нь. Тэгтээ яах уу ийхүү гэдгийг би баттаа хэлж чадахгүй. Авилгатай тэмцэх газрын даргын хувь зээ хаашаа ирэхгүй гэдгээр энэ хоёр ерөнхий сайдыг яах вэ гэдэг асуудал шийдэгдэх чинь. Ийм мэдээлэл бүр яг албан их сурвалжаас ирж байгаа. Гижээл өнөөдөр Арслан цэгийн дараагийн мэдээллийг тавьчихнаа. Арслан мэн яах вэ гэхээр Батгуугийн хоригдох хугацаанд дууссан ч хууль бусаар хорж эхэлдэг гэдэг асуудал тавина. Ингээд энэ дэр бас нөө хууль ярьж байгаа юм л да. Энэ шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 461-р хаалттай ангийн дарга нэм санаад гээд шаардлага хургуулах тухай өмгөөллийн соёмт гэдэг энэ соёмт легал гэж байгаа юм те. Соёмт legal partners гэдэг энэ компаниас мэдээлэл очноо. Ингээд ийм зүйлийг яана. Ламдаа өгтөө Шарвал амдангийн Батгууг 2018 оны 3 дугаар сарын 12-ны өдрөөс эхлэн яллагдагчаар 1 сарын хугацаатай цагдсан хорих таслан сэргийлэх арга хэмжээ авсгай гэж шийдвэрлсэн. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 11-р зүйлийн 5 дахь хугацааг сараар тоолоход сүүлийн сарын мөн өдөр хугацаа дуусна гэж хуульчилсан. Өөрөөр хэлэх юм бол яаж юм? Сараар тооцоход тэр сарын сүүлийн өдрөөр тасалбар болно гэж тооцож байгаа тэр хоногийн нуглаан дээр жишээ нь хууль ажиллаж эхэлж байна шүү дээ. Ойлгож юм ийм айхтар ингэж байгаа. Тэгээ хугацааг сараар тоолоход сүүлийн сарын мөн өдөр хугацаа дуусна гэж хуульчилсан гэж. Тэгээ ингээд шүүгчийн захирамжид даасны дагуу 2018 оны 3 дугаар сарын 12-ны өдрөөс эхлэн Батгууд цагдсан хорих таслан сэргийлэх арга хэмжээ авсан бөгөөд 1 сарын дээд талд нь 31 хоногтоод гэж хүснэгтэр үзүүл. Ингээд эндээс харахад Батгуу 32 хоногтоо цагдаа оргиж байгаа. За одоо ямар хуу асуудал ярьж байгаа гэхээр хуулийн үндслээрээ ингээд энэ хүснэгтэн гэдэг энэ л дээ. Батгуу гэдэг хүн суллагдах болчихжээ. Ахтруу ингэж ажилтдаг юм байна. Манай хууль одоо юу гэдэг тэр энэ улсуудыг хамгаалж байгаа тэр хуульчид маань, хуулийн байгууллагууд маань буруутгаж үгүйсгэж байгаа юм шиг. Өчигдөр уржигдрахын ямар асуудлыг тавьж ирсэн? Эрүүл мэндийн шалтгаан гэдэг зүйлийг ирсэн. Эрүүл мэндийн хувьд энэ хүн асуудалтай боллоо. Хорих төвийн эмнэлэгт дэмжлүүлж байна. Нөхцөл байдал хүндэрж байна гэдэг зүйлийг ярьсан. Энийг одоо бодоол хүлээж авахгүй байгаа юм багуус. Энэ шалтгааныг нь одоо өнөөдөр бол ерөөсөө дахиад ийм хуулийн юм гаргалгаа гараад ирж байна. За ингээд хууль шүүхийн иргэн тойронд яригдж байгаа асуудал энэ мэдээлэл дээр дуусахгүй. Байж атал чинь нөгөө өчигдрийн нөгөө супер сенсац нөгөө төмөр замын дараа гасан Пүрбаатрийн чинь асуудал дахиад гарч байна. Шуурхай мэн дээр. Энэ Пүрбаатрийн толгойг илгээд өнгөрөх юм уу гэдэг асуудал дээр шуурхай мэдээлэл нийтэлж байгаа. Ингээд
шүүхийн шийдвэртэй холбоотойгоор Улаанбаатар төмөр замаас энэхүү өндөр үнэтэй хаосыг дуудлага худалдаагаар зарж олсон орлогыг төмөр замчдыг орон сууцжуулах хөнгөлөлтөө зээлд зарцуулна гэж мэдгдсэн. Ингээ мэдгдсэн шүү дээ өчигдөр дэд сайд мэдгдсэн. Харин бусад шийтгэл хөрөнгө хувьдаа завшсан зэрэг шалтгааны талаар ямар нэгэн мэдээлэл өгсөнгүй. Одоо ойлгож байгаа болж байна. Ерөөсөө Бүрбаатрыг өндөр үнэтэй байраа буцаагаад өгчих гээд л шүүх хурал өндөрлсөн. Тэгтэл энэ итгээд Улаанбаатар төмөр замын дараагаар ажиллаж байхдаа өөр олон асуудалд хутгалдаж байсныг шүүх яагаад хянсангүй. За ингээд юу гэж юм гэхээр маш олон тэрбум төгрөгтэй холбогдох хэргийг нөгөө төмөр замынхны зарга хийгээд байгаа ганцхан сэдв нь хаус байсан учраас энэ хаусаар нь дараад өнгөрч байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол энэ хүнд хаусаа буцааж өгөөд ялт завших тэр боломжийг олгоч уу гэдэг асуудал тавигдана. Дахиад өнөөдөр. Тэгээ энэ дэр ингээд энэ үндслүүдийг нь бичсэн байна. Энэ зөндөө юм байна. Бүрбаатар дарга төмөр замын хөрөнгөөс 200 сая төгрөгөөр Lexus маркийн автомашин 1.5 тэрбум төгрөгөөр өөртөө орон сууц авахулсан илэрсэн. Дээр нь мөн л одоо ажлын зориултаар гэх шалтгаан дурдан албанаас 1.5 сая төгрөг гаргуулж ноолууран политой авч байсан. Өөстө сонь юм. За тэгээд энэ дээрс зөндөө юм яригдана л. Гутлаа авч. Тухайлбал Улаанбаатар төмөр замын мөнгөөр өөртөө гутлаа авч юмсан. Тэр нь 600 мянган төгрөгийн үнэтэй байсан. Ийм юм байх юм. Тэгээ энэ гутлыг чи би ажлын зориултаар өмснө гэж тайлбарласан. Энэ гутлыг ажлын зориултаар өмснө гэх. Тэгээд тэр авсан гутлын зураг байд юм аа. Бист явдیں۔ Тэгээд ямар ч ажлын гутал биш байхгүй юу? Би ажлын гутал мэднэ. Ажлын гутал гэдэг чинь одоо урд ардталтаа одоо жишээ нь юм төмөр хамгаалттай. Тэгээ нэг өдийгөөс нэг өдий хэрээний төрөөтэй энэ төр үдий. Ахуйгийнх болохоор өстой галтайсан лакмотик байгаа байхгүй. Ямар ч тэрнтэй ажил хийх шанс байхгүй. Тэрнтэй бол нэр яагаад ч ажил хийхгүй. Бараг тэрнтэй ажил хийх юм бол өстой хөлөө таслахаар юм байж байгаа байхгүй. Тэр нь хамаалгаа. Тэр нь ямар байх нь хамаалга. Зүгээр энэ ингэж болох юм уу? Энэ чи гутлаа, полтоогоо, машина, байшинга энэ бараг л нэр худалч хүнд авгаага төмөр замаас авах болох юм шүү дээ. Ийм амар юмнууд байна. Энэ шуурга цэгийн мен дэр байна лээ. За ингээд өнөөдөр ерөнхийдөө гол халуун сэдвүүд иймэрхүү зүйл байгаа юм. Төмөр зам дээр тэгвэл энэ зүтгүүрийн толгой шатсан асуудлыг хэлж хэлдэг. 24 цаг цэгийн мен дэр гарсан байна. Тий. Сайн шанддах зүтгүүрийн депод засварт орсон байсан зүтгүүрийн толгой гал гарсан байна. За энэ хэрэг явдалд мягмараас лав гараг шилж гişүн 2 цаг 40 минутын орчимд гарсан. За харамсалтай нь гал гарах үед 2 машинаас үйлчлэгээ хийж байсан бөгөөд гал гарсан зүтгүүрийн толгойд үйлчлэгээ хийж байсан машинаас амиа алджээ. За нөгөө машинистийн тухайд баг зэргийн түлэгдэлтэй сэтгэл санааны хувьд ихэд зочирдсан байдалтай байгаа гинэ. Автобус шатчихсан одоо богоно шатж эхэлж байна. Нэг л юм хэлж байна да тий. За ингэжэл бас мэдээллийн чанартай зүйлсүүдийг дурднаа. Манайхан үнэхээр хайнг байхгүй юу? Нөө бетон зуурмаг зөөж өдөг. Тэгээ өөртөө нөгөө нэг цутгалт хийдэг нэг юм ховоо сомсмолууд байдэн шүү дээ. Эднэр ингээд нөгөө юугаа өргөцсөн явж байхдаа нөгөө тогоогоо өргөцсөн явж байхдаа 61-ийн гарамны юун дагуур гарна. Товчон дагуур гарна. За ингэж гарнаа. 61-ийн гарамын дэр гэдэг харшаант дээр осол гарлаа гэдэг өнөөдөр гөөгөв дээр мэдээ ороод байна. Энэ ийм одоо мулга үйлжтэй яацарцیں۔ Тий. Энийг л өргөө орчих. Тийш өргөсөн байсан мартч тийм үү? Одоо март тийм үү? Хардгүй гэж бод. Тэгээ хоёрдугаарт энэ дээр чи хүн сууж байгаа шүү дээ бас нэг хүн. Тэгээ энэ хүний амнаас яах юм бэ? Энэ дээрээс хэрвээ энэ баг одоо тиссэн байгаа юм. Энэ өнгөрөө явчаагүй учраас тиссэн байгаа юм. Одоо хурд сааруулагчны боён байхгүй юу? Зөөлөн орж ирсэн учраас. Хэрвээ хурдтаа сүнхгээ гарцсан бол энэ тааз энэ жижигхэн пүүтгэн дээр унвал яах вэ? Энэ төр хоёр хүн сууж гин үү? Дээрээс нь гэндэч би гонтоод шиг. Энэ хоёр найзад бас асуудал байна. Та хоёр болвол зөвхөн эргэж жолооч нарын мөнгийг л хураах ганцхан ажилтаа гэж ойлгож байгаа. Өөрсдийнхөө амь насыг эрсдлээс хамгаалах нэгдүгээр. Хоёрдугаар та ингэцэн ирж байгаа тээврийн хэрэгслийг урьдчилаад зогсоох бүрэн боломж байгаа байхгүй. Манайхын өндрийн ийм хязгаартай таны наан чинь давцсан байна. Эн чинь юу бол юу орж болох нь вэ шүү дээ. Өндөр ачаатай машин ч орох нь байна. Иймэрхүү зүйлийг бас бодож болгоож явахгүй бол эн чинь дандаа нэг ийм нэг бүтлгүй юм биднээс гарч яхин тэгээд иймэрхүү хандлагыг бас одоо засчих боломж бол бидний зүгээр сэтгэлгээний дотор байгаа л. За ингэсэн араас нь хуурамч мөнгөнд дэвсгэрт гүйлгэнд ороод. Хаан улс дүүргийн 1-р хорооны нутаг дэвсгэрт байрладаг нэгэн банкнд энэ сарын 10-ны өдөр хуурамч мөнгөөр гүйлгээ хийсэн үйлдэлийг тус дүүргэх цагдаагийн 1-р хөлтөс шалгаж алчна.
Баянгол дүүргийн 3 дугаар ороонд оршин суух хаягта иргэн эс хуурамч мөнгөн тэмдэг гүйлгээнд орлоо гэж дуудлага өгсөний дагуу шалгалтын ажиллагаа явуулахад хуурамч 20 мянгатын дэвсгэртээр гүйлгээ хийсэн тогтоогдсон. За ингээ хуурамч мөнгөн тэмдэгт үнд цаасыг бэлтгэлэн ашигласан тохиолдолд эрүүгийн ямар хариуцлага хүлээлгдэг юм бэ гэдгийг энэ дээр нь оллоо бичсэн байна. Гэтэл он гарснаас хойш үнд цаас энэ Монгол төгрөгийг тэр дундаа 5,000-д 10,000-д 20,000-ийн дэвсгэртүүдийг хуурамчаар үйлдвэрлэж гүйлгээнд оруулж байгаа тохиолдлууд нэмэгдэж байна. Энд чинь нэг юм хэлж штэ. Нэг юм хэлж. Одоо сүүлийн үед энэ захин гэмт хэрэгтэй тэмцэх тасаг байгаа юм. Цагдаагийн байгууллага дээр. Энэ байгууллага бол ажилд дарагдсан. Юу гэхээр дандаа онлайн залилангууд. Хүний Facebook хаяг ашиглаж залилдаг. Хүний олон улсын карт ашиглаж залилдаг. Мөнгөний хамдаг. Хаана байгаа нь мэдэхгүй зүгээр нэг интернет кафед сууж байгаа IP хаяг нэгэд ингээд хүний одоо чиний миний нэрийн өмнөөс миний хаягийг хуурамчаар нэвтэрж ороод чамаас мөнгө зээлчдэг. Чи өгөхгүй яах юм бэ? Билгээ гуйж штэ чамаас. Бүж андаа нэг 200,000 төгрөг шилжүүлээс үнэхээр яралтай хэрэг болчихлоо. Чи байвал үгүй штэ надад. Би гуйж байгаа юм чинь. Харахад би л байгаа юм чинь. Саяхан одоо миний мэдэх бүр тийм ойрын танил төр сэтгүүлч ихчд яг энэ асуудал тохиолдсон байсан. Тэгээ хаягаа бүр хааж угаад дахиад шинээр ингээд өөр хаяг нээж эхлүүлсэн. Ийм мэдээлэлүүд байна. Тэгээ энэ юу харуулж ирэхэд биднэрт болгоомж гэдэг юм дутж байна. Дээрээс нь хаширдаг хандлага зан алгаа бид нар. 3 дугаарт нь энэ цагдаагийн байгууллага дээр байгаа захим чиглэлийн гэмт хэрэгтэд тэмцдэг ганцхан алба тасагчин үнэхээр энэ сая 800 мянган Facebook хэрэглэгчдэд хүрчүүлж чадахгүй байна. Хүч нь хүрэхгүй байна. Манайд сая 800 мянган бүртгэлтэй Facebook хаяг байна. Энэ болгонд ч хүрчүүлж чадахгүй. Энийг бас бодолцооч гэдэг үүднээс нь ярьж байна. За Монгол Улсын ерөнхий сайд бүгд найрамдах хятадаар тусад хийж байгаа төрийн дэд хэмжээний айлчлал гэж байгаа өндөрлөөд шууд Өмнө Говь аймаг Гашуун Сухатын бомбт төр хүрээд ирсэн юм. Times цэгний сайт дээр энэ мэдээлэл байна. За Монгол Улсын ерөнхий сайд хүрэх өнөөдөр Гашуун Сухат бомбтод ажиллаж байна гэсэн мэдээлэл байна. Тэгээд ерөнхий сайд ирсэн үндсэндээ Гашуун Сухатад үүсэжсэн нөхцөл байдал одоогийн байдлаар 80% шийдэгдсэн гэж. Тэгээд одоо бүр энэ дээр сошиалд бөөн тийм оногдоонууд явж штэ. Ер нь Гашуун Сухат дээр ерөнхий сайдыг байлгаж юм. Эсвэл тэр цувааныг ингээд нэг 30-40 км болоод ирэхээ хавцаа одоо дээгүр нислэг дэргээр нэг ингээд хөрөлсөх хэмтээ сайтын зургийг ингээд өнгөрүүлэх юм гинэ. Тэгээ энэ юуг харуулж байгаа гэхээр ийм сонин одоо юу гэдэг нь энэ төрийн байгууллагын ажиллаа хийж байгаа ард иргэдтэй харьцаж байгаа хандлагыг харуулж байгаа байхгүй. Дарга гэхээр далдайж байгааг нь харуулж байгаа. Иргэн гэхээр дээрлэгч байгаа тэр хандлагыг харуулж байгаа. Ерөнхий сайд байхад тэр цуваа алга болж болдог шүү дээ. Тэг яагаад гэвэл ерөнхий сайд өргөө тавиад байгаа юм хил давуулаад. Тэр том 90-100 км үргэлжилсэн тэр цувааг ерөнхий сайд ингээд яагаад байгаа юм одоо. Тэгээд ерөнхий сайд явчаар яагаад тэр цуваа нэмэгдээд байгаа. Энийг нэгмөр яагаад шийдэж болохгүй вэ? Тэгэд ингээд асуудлууд яригдана л. За ямар ч байсан одоо надад бол их сонирхол байсан. Олон улсын төвчний айлчлалаас орон нутагт шууд ажиллаж байгаа. Тэгэд энэ асуудлыг газар дээр нь шийдээд ирж байгаагүй. Засгийн тэргүүн бол бас юу гэдэг юм баярламар хандлага харагдаж байгаа. За ингэчээтэл чин араас нь яах вөхөр өнөөдөр талбай дээр бас залуучууд гараад ирнэ. Засгийн тэргүүнийг тэнд ингээ Гашуун Сухат дээр ажиллаж итэл ард нь засгийн газрыг огцрохыг шаардаж гисэн. Тэгээ Монгол төрийн уламжлалыг сэргээх үндэсний хөтөлбөр гэдэг энэ хөтөлбөрөөс төрийн ариун голомтыг цэвэрлэл, удирдлагад нь байгаа луу үржтийг огцруул, энэ шаардлагыг биелүүл, үгүй бол засаг огцрох. Ийм үндслээр өнөө өглөөний 6 цагт жагсаал эхлүүлсэн. Тэгээ цахилгааны асуудлаас болоод хойшоос 14 цаг хүртэл жагсан. Засгийн газрыг огцруулах шаардлага гэдэг шаардлага албан бичгээ хургуулсан байсан. За шаардлагуудыг бол бас яг ямар үндслээр хин гэдэг салбарын ямар сайднаар дээр тавьсан бэ гэдэг асуудлыг би мэдэхгүй байна. За энэ өдөр мэдээллийн хөтөлбөр бол дэлгэрэнгүй сурвалжилсан байгаа 19:30 минутын мэдээгээр гарах баг. Нам төр хулгайч гурвыг тусгайлах ёстой. Нам төр хулгайч гурвыг. Одоо нам адилхан, төр адилхан, хулгайч адилхан болсон. Нэг хүн шиг болсон. Ингээд ийм жагсаал бол. За энэний араас оюу толгой Эрдэнэт үйлдвэрийн асуудлаар ажлын хэсэг байгуулагдчихна. За энэ ажлын хэсэг байгуулагдсан оюу толгой компани, таван толгой компани, Эрдэнэт үйлдвэр компани зэрэг уул уурхайн том стратегийн ордуудыг тойрсон асуудлыг бүхэлд нь шалгаж дүгэлд гаргах үүрэг бүхий ажлын хэсэг байгуулах тухай шийдвэрийг мэдээлсэн. За улсын хурлд гаргасан намын дарга Эрдэнэт батраар ахлуулсан ажлын хэсэг өнөөдөр байгуулагдсан. Тус ажлын хэсэгт
мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх дэд ажлын хэсгийг мөн байгуулж гисэн. Ингээд хоёр ажлын хэсгээр аль болох одоо хараа тус шудраг байлгах шийдвэр гаргуулах зорилгоор 65 гэж дээрлэхгүйгээр ямар ч байсан энэ бүлэг байгуулсан 9 гишүүнтэй ардчилсан намд энэ боломжийг олгосон юм байна. За одоо эн чинь яаж юм хэр зэрэг ардын нам сайхан бэлгийг хорчоод баярыгаа суллах гэж байгаа гэдэг мессеж явуулаад л тийм үү? Эсвэл одоо баярыгаа суллаад баяр зохицыг үлдээх гэж байгаа гэдэг юм уу? Ийм хар хардлага төрхөргөл болж байна. За хуулийн байгууллага шүүх авилгатай тэмцэх чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа юм байгууллага прокурор одоо хараа тус шийдвэр гаргаж чадсангүй гэдэг тохиолдолд энэ их хурлаас байгуулагдсан ажлын хэсэг дүгнэлтэд танилцуулж болох нь байна. Ийм зүйл болжээ. Гэрээ байгуулахад ингэж алдаа нь энэ байсан байна, оноо нь энэ байсан байна гэдгийг дүгнчих тэр боломж нь бүрдэж байна. За олдоогийн хүндсэн дараагийн нэг мэдээлэл. За ингээд ажлын хэсэг байгуулагдсан. Ажлын хэсгийнхний шалгах ихний хүн хинбэ гэдэг дээр олдоо нийтлэл танилцуулж байна. Энэ бол сугар шүү. Сугардгүй сугар. Одоо энэ хэрэгээс сугар зүйлж чадах уу? Энэ хүнд ямар асуудлууд байгаа юм бэ гэдгийг танилцуулаад ингээд маш олон он жил сар цаг хугацааг өнгөрөөлөө. Нэг ч удаа энэ хүнтэй хариуцлага тооцох тухай асуудал яригдахгүй юм аа. Яригдахаар газарахгүй байхгүй юм аа. Цэцэн гишүүн гэдэг энэ халахвчны хардл хэр хугацаанд суух юм бэ? Нуугдах юм бэ? Дахиад энэ хүний одоо энэ бүрийн эрхийн хугацаанд дуусгах шээ. Дахиад 6 жилээр сунгаад явах юм уу? Сугрын бүрийн эрхийг. Гэт ингээ асуудал яригдана. Улс төр ерөнхийдөө халах ийм л хандлага руу ороо явчихлаа гэж. За эсэлтийн ерхий шалгалтыг 3-аас дээш хичээлээр өгч болохгүй гэдээ байх юм аа. 4 болон түүнээс дээш хичээлээр өгөх шаардлагатай бас зорилготой хүүхдүүд бас байгаа шүү дээ. Энэ асуудлыг яриад өгөөч ээ л гэсэн юм. Төв аймгаас ирүүлсэн байна. За 1987-аас 1994 оны хооронд бүк гэдэг шууд юу гэж юм болоо. Ямар комбинат нэг юм бол байшин үйлдвэрлэх комбинат гэж байна. Нэгд ажиллаж байсан тэтгэврт гарсан болон гараагүй хүмүүс холбоо барьна уу? Учир нь улсын төв архив ба эрдлийн компани архив бичиг баримтын цалингийн зэс гараагүй болно. Хамтдаа учир нь олё холбоо барих утас гэдэг утасныхаа дугаарыг бичсэн байна. За энэ Пүрбаатар арай дэндүү юм аа. Идэж уух хонхгүй хамаг хамаатан саднаа төмөр замд ажилд оруулж байна. Энийг бас шалгах хэрэгтэй. За хэл сурснаа монголчуудаа битгий гайхуулаа. Гадныханд өөрсдөд нь гайхуул. Бүх хаяг телевизийн нэвтрүүлгийн нэр танилцуулга хаашаал харанд бүгд гадаад хэлээр би хаана амьдраад байгаа юм бэ гэсэн байна. За том сэтгэл учрал охин бидэнтэй хамтдаа пэйж хуудсанд нэгдэж хандваа энд нэгдэрээ монголчуудаа дүүд минь туслаарай гэсэн байна. За том сэтгэл учрал охин гэсэн юм хаяг байгаа юм байна шүү. Ийшээ ороод бас ямар өвчин зовлонтой байгааг үзээд надад мэдээлэл нь ирсэн байгаа. Би тун удахгүй дуусна. За Орхон аймгийн иргэдийн хурлын дарга Пүрлав хүний нэр дээр хуурамчаар шилжүүлсэн өөрийн мэдлийн бизнес болох бар цагийн газар нэртэй архины оохнуудаа хаахыг Эрдэнтийн ард түмэн шаардаж байна. Залуус Эрдэнтийн гэсэн хаягнаас ирүүлсэн байна. За дээр үед халтар царайтыг тэгсэн ядан хүлээд гисэн тэр үед улс орн минь ядууч улс төрчтөнд улс орно гэдэг сэтгэлтэй байжээ. Одоо коммент үзэх гэж л үнэн сонсох гэж үзэх гэж л тэсэн ядан хүлээдэг болж дээ хөөрхий гэсэн байна. За 2018 оны 4 сарын 4-ний өдөр телевизийн Монгол коммент нэвтрүүлгээр Эм ойл компани шатхуун түгээх станцууд шатхуунаа дутуу шахаж байна гэсэн хэрэглэгчээр зирүүлсэн мэдээлэл гарсантай холбогдуулан шудраг өстөн хэрэглэгчийн төлөө газраас хийсэн хяналт шалгалтын мэдээг хургуулж байна гэдэг. Шудраг өстөн хэрэглэгчийн төлөө газар гэдэг наа чи яг албасны өөрийнх нь аяг байна шүү дээ. Тийм байна. За би холбоос руу бас. За чи холбоос руу ороод нэвтэрч ядах уу? Тэгжээд л би энэ нэг банктай холбоотой гомдол яваад байсан шүү дээ. Тэр асуудлыг ярина. Тэгсэн энэ юусэн ямар ч банктайгаа холбогдохгүй бол явчихна. Би баримт шаардсан байхгүй юу? Баримт ирлээ. Ингэдэг юм байна. Нөгөө нэг асуудал яриад байгаа хүн нь болохоор энэ Бадам Сүрэн. Энэ гэрэл фокус гэдэг компани захирал. Асуудалд одоо нөгөө хүн хохирооцсон гэдэг байгаа болохоор зэрэг за энэ голд ямар юм гэж байгаа. Golden Circle гэдэг энэ компани байж байгаа. Ингээд энэ хоёр яадгүй гэхээр хоорондоо гэрээ байгуулнаа. Гэрээ байгуулахдаа за ингээд энэ гэрээ ингээд Монгол улсад одоо ингээд энэ ажил гүйцэтгэх захиалах ингээд гэрээ хүчин төгөлд ингээд гэрээ байдаг ш загвар. Надад анхаарал татаад байгаа юм энэ байгаа. Ийм юм байгаа байхгүй. Ингэж байна. Нийт талбай 5821 м квадрат. Энийг 120,255 төгрөгөөр тооцсон тогтъё 700 сая төгрөгийн өртөгтөө энэ байгууламжийг барья. Замын үдэд барилга захиалжил бариулсан юм байна. Ер нь бол нэг компани захиалж нөгөө компани барьж өгч. За энд нь бол ямар ч барилгын компани зээл авна шүү дээ. Тэгээ энэ банкны нэр бол яагаад тавчуулагдаад ороод ирснийг би ойлгодог. За барилга барина.
барилгаа бариад 700 сая төгрөгөөр энэ барилгыг барьж 100 ашиглалтанд орсон тохиолдолд санхүүжилт дуусна гэдэг ингээд тооцсон байж дээ. Тэгтэл чи яадгүй гэсэн чинь энэ их сонио. Энэ их гачин юм байна. Би энийг бас үзэж судалсан. Тэгтэл яадгүй гэсэн нөгөө гүйцэтгэгч нь болохоор 700 сая төгрөг авчна. Авчихна. Цувуулж уусаар аваад авчихна. Авангуутлаа юу яах вэ гэхээр барилгаа дундаас нь хажиж яваад өгдөг. Энэ. Хүлээ авахч гэрэлт боксгээ 60 сая ингээ он сартагаа байд юм байна. 19 сая, 3 сая, 5 сая, 61 сая, 15 сая, 108 сая гэж аваад нийтдээ бүр 40 сая төгрөг илүү авсан байгаа. 739 сая 843 мянган төгрөгийг аваад явдаг. Гэтэл нөгөө барилга дундаа үлдчихээр нөгөө компани дахиад 112 сая 100 мянган төгрөг гаргаад нөгөө барилгыг их модон гэдэг компаниар үргэлжлүүлдэг юм байна. Дахиад байжснаа заан чойжл сүрэнгээд хувь хүнгээд ингээд энэ улсуудаар 245 сая 507 мянган төгрөг гаргах. Нөгөө барилга барих гэсэн чинь тэрбум баг гараа явчихдаг. За ингээд энэ маргаа ихэлсэн баг. Нэг нь болохоор чи барилга дутуу барьчаад мөнгөө бүрэн авсан. Бид нар ингээд эний чинь нэгэн тэнгэ дундаа орсон барилгаа чи өшөө илүү зардал гаргаж байгаа барьж байгууллаа. Тэгээ би хохирчоод байна энэ төр гэдэг ингээд асуудал үүсэн шүү дээ. Тэнгүүд танаа дугаасаа ингээд энэ хүний мөнгө одоо нөгөөтг чинь нөө 730 хэдэн сая төгрөг авсан үгүй илүү мөнгө нэгсэн юм байна. Тэнгүүд танаах угаасаа энэ банкнаас олж байгаа. Ийм санхүүжүүл центр гэдэг банк руу дараад ирсэн. Би зүгээр юу гэж хэлэх гээд ирэхээр энэ чи гэрээ байна уу байна. Зүгээр та нөхөд одоо айл болгоныг бас Монгол коммент руу хамдуулахад бид ямар алхах зохио шийдвэр гаргаж чадахгүй шүү дээ. Чи Монголд шүүх байгаа шүү дээ. Би юу гэж хэлж ирэхээр зэрэг энэ айл нь тэр захиасан нь гүйцэтгсэн нь яг энэ дээр бол ямар ч маргаан байхгүй. Зүгээр шүүхтэр л очил доо. Хин хохирцсон гэж үзэж байгаа тэр нь нэхэмжлээ гаргаад хин хохирооцсон гэж байгаа тэр нь үндслүүдэд тайлбарлаад шүүхтэр л очихтол болоо юм л шүү дээ. За хууль хяналтын байгууллага байна шүү дээ. Тэг би бүр бас зарим юм хэлмээр. Тэр болгоны чи одоо битээр ингээд дэнслэн үнэн зөвийг ингээд одоо энийг би одоо яг юу гэж хэлэх. Өчнөө уншлаа танилцлаа энэ гэрэт. Гэхдээ хаана банк орж ирээ холбогдсныг юусоо олоогүй. Барилгын компаниг банк охироочтой гэдэг ямар банк юуг охироочсныг олохгүй байхгүй юм дэс. За түрүүний холбоос хэгээр нь орлоо. Орчиж болж байна. Энэ шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газрын албан ёсны пэйж хуудсан юм шүү. Манайхаар яригдсан сэдвийн мөрөөр юм байна тий. Монгол коммент нэвтрүүлгийн мөрөөр гэж шүү тэр. Тий. 4 сарын 4-ний өдөр гарсан Монгол коммент нэвтрүүлгийн мөрөөр M-oil компани зарим шатанд өгөх. Нөгөө нэг 5 литрийн саунд нэг шахаад 5 литр 700 г орчоогүй юу тэр. За ингээд ингэж байна. За ингээд худалдаа эрхлэгч 8 аж ахуйн нэгжийн 11-ийн 10 шатун түгээх станцыг хамрууллаа. За үүнд одоо ийм компаниудыг хамруулжээ. За гол нь шийдвэр нь. За ингэж байна. M-oil Чингэлтэй дөрөвт байрлах шатун түгээх станц 2 дугаар салбарт шалгалт хийхэд иргэн тус гомдлыг 2018 оны 3 дугаар сарын 21-ний өдөр тухайн салбарт гаргасан байна. Иргэний гомдлын дагуу салбарын түгээгч дутуу шахаагүй гэдгийг нотлохын тулд хэмжих хэрэгслийн шаардлага хангахгүй 5 литрийн усны саунд шатхуу хийж хэмцэн хариуцлагагүй үйлдэл нь бичлэгээр баталгааж олон нийтэд хүрсэн. За энэхүү гомдлын мөрөөр дээрх шалгалтыг хийхэд иргэнийг хохироосон гэж үндэслэлгүй байна. За ингээ стандартшил хэмжих хохироогүй гэсэн үг юм байна тий. Стандартшил хэмжих зүүн газраас шатхуун түгээх станцуудын түгээрүүдийг 6 сар тутам ээлжид баталгаажуулалтанд хамруулж лацдсан юм байна. За ийм лац хийлгэсэн газрууд бол бүгдээр лацтайгаа байсан. Харин нэг аж ахуйн нэгжийн хувьд бол энэ лацыг хөдөлгөж өөрчилсөн байсан гэж. Тэгэл ингээд эргэлзээ тайлгчул болж штэ. Шатхуун түгээгэрийн шахалтын хэмжээг магадлан тогтоох үүднээс улсын баталгаатай хяналтын эталон хэмжүүрээр шалгадаг юм байна. За тэгээд ингээд иргэд хэрэглэгчдийн анхааралд тухайн аж ахуйн нэгж хэрэглэгчийн төв болон дутуу шахсан гэж үзчихээ үлзээ. Тухайн аж ахуйн нэгж хэрэглэгчийн төв болон шуурхай удирдлагын төвд хандан зориултыг хэмжих хэрэгсэл буюу эталон хэмжүүрээр шалгаж үзэх шаардлага тавиа. Тэгээд бас донор гарах утаснууд бичиж тавьсан шүү дээ. Тийм байна. Тэгээд шаардаж танилцах, холбогдох асуудлаа шийдэх гэрчлэгийг нь үзэх. За ингээд нийслэлийн мэргэжлийн хяналтын утас байна. Нийслэлийн мэргэжлийн хяналтын ийм утас байна. Шудраг өстэй хэрэглэгчийн газрын ийм утас байна. 1812 гаргаал гэж. Тэр сам аванд хийдэг ч юм ерөөсөө буруу юм байна. Эталон гэдэг багж үүд юм байна. Тэрүүгээр нь хэмжүүлэх шаардлага. Энэ төрлийн нөгөө мэдээлэл мэдлэг гэж юм аа иргэдэд олгочих хэрэгтэй шүү дээ. За тэгвэл энэ бол зүгээр юу гэдэг яг нөгөө Монгол комментор дурддагдсан тэр шатхуун түгээх станцуудад л гомдлын дагуу хийсэн шалгалт байна. Ер нь бол тэгвэл зориултын савч бай, үгүйч бай автомашины банкнд бол илүү бензин ордог тийм тохиолдлууд байдаг шүү дээ. Зарим юмаа хүлээн зөвшөөрөхөөс арга байхгүй. Би тэр гэж шатхуун түгээх станцын нэр зогж хэлэхгүй. Яагаад гэвэл надад баримт алга. Баримтгүй учраас би тийм ярихгүй. Тэгтэл үнэхээр 50 банкнд 60 орсон машин зогсож явахыг бид нар үздэг үстэй. Байдаг үстэй тийм гомдол. За ингээд ямар ч байсан тэгтээ өрсөлдөөний байгууллага бол баярлалаа.
Эргээд ингээд ийм бас нэг наанта заантай ажилтай хариутай байна гэдэг чинь өөрөө иргэдийн сэтгэлгээнд байгаа эргэлзээг бас тайлаад өгч байгаа. За ийм захиаг хэлээд байгаа юм аа. ТV-ийн Монгол коммент нэвтрүүлэгт намайг даваасран гэдэг би ихнэр буян гişиг охин хүү гурван хамт амьдардаг Монголын залуухан жирийн нэгэн амьдралтай гэр бүлийн эцэгхэн. Миний охиныг учрал гэдэг юм аа. Одоо 5 настай миний охин цэцэрлэгт явдаггүй. Учир нь миний охин 2 нас хүртэл эрүүл сарвал босод хүүхдүүдийн адил усан дорнж байгаад гинт өндөр халуурч хөхрөн хатгаа гэсэн онцтой эмнэлэг твцсэн юм аа. Эмч нар харин охин учрлын маань уушгины 60-30% хамаарсан хатууралтай байна гэж хэлж охины минь уушиг 40% ажиллагаатай байгааг гайхаж мэдсэн. 2015 оны 5 дугаар сар охин маань уушгины хатууралтай тул бид гэр бүлээрээ хотын утаанаас холдож лагерт амьдарч охиныхоо эрүүл мэндийг онцгой анхаарч байсан юм. Төд удалгүй охины минь шүлс ялгаралт багассан ба аман дотор жижиг эдээтэй шархнууд гарч эхэлсэн ба шүднүүд нь суларч унж эхэлснийг дахин эмчд үзүүлэхэд бүх шүдний яс нь хайлж эхэлсэн байна гэж оншилсон. Ингээд эрүүний яс нь хайлж байна. Нарийн шинжилгээ хийх гэж бидэн зөвсөн. Ямар аамир. Тэгээ ингээ 2018 оны 1-р сард Солонгос орныг зорин охиндоо шинжилгээ хийхээр явсан Солонгосын Сөүлийн их сургуулийн хүүхдийн эмнэлэгт үзүүлэхэд шинжилгээний хариу за ийм цусны цагаан эсийн замбраагүй өсөлт буюу цусны хор тавдар гэсэн онцтой гарсан. Энэхүү өвчин ясныг хайлуулан шимэгдүүлдэг ба эд эрхтнийг өвчлүүлдэг гэдэг хор хөнөөлөөрөө цусны хор тавдрын 2-д бичигддэг. Цусны эмгэг өвчнөд багтдаг. Одоогоор 2 эрүүний яс, хоншоорын газ, баруун хавирга, шүлсний булчирхай болон уушгинд нөлөөлсөн байдалтай байна. Мөн шүдийг тогтоох яс байхгүй болсноос сүүн шүднүүд, ясан шүднүүд унсан, үүнээс үүдэн бүхэл хоол идэж чадахгүй болж хоолны шингэц муудан байнгын өтгөн хатах зовёртой байна. Хэдийгээр ийм онц тогтоогдсон хэдий ч эмчлэгдэх магадaltaйг тус эмнэлгээс 90% боломж байна гэж хэлсэн юм аа. За хор тавдрын өвчнийг эмчлэх арга бол химийн эмчилгээ ба миний охин учрал 2 жил доктортой эмчилгээнд хамрагдаж чадвал энэ өвчнийг ялж гарч чадна гэсэн итгэл байна. Эмчилгээний зардал эхний 3 сарын төлбөр 100 сая төгрөг ба бид гэр бүлэрээ өмнөх онцлогоонд болоод одоогийн эмчилгээнд өөрсдийн бүх эд зүйлийг тавьсан хэдий ч одоогоор зардлын 30-40% бүрдүүлж чадсан гэдэг. За ингээд ийм 100 сая төгрөгийн хагалгаанд орох шаардлага байна гэд хүсэл гаргасан учрлын авд аваасран 9992 6469 88 техник 9432 гэдэг ийм дугаарыг утсыг бичиж тавиад энэ нөгөө Сөүлийн сургуулийн эмнэлгийнхаа магадлалыг за бид одоо ямар хэл бичгчтэй зүгээр одоо баталгаатай нотлогоотой байна гэдэг үүднээс нь л үзүүлж байгаа юм. Одоо энийг бол бүжигтэр ойлгоно гэж байхгүй шүү дээ. Тэгээд энэ охин юм байна. Та хамгийн том сэтгэлтэй гэж. 5хан наснд ахтан цусны хор тавдар гэх өвчтөд тэмцэж байгаа энэ эрлэх жаах охинд таны том сэтгэл юунаас илүү хэрэгтэй байгаад бол манай энд нэгдэж дэмжээрэй. Тэгэд төрийн банк буюу шиг хаан банк буюу шиг гэдэг ингээд хаан банкны 5087 29 97 51 гэсэн дугаартай ийм данс нэгц ажиллуулж байгаа юм байна. Тэгээд энэ охинд бас амьдрал хайрлах алтан боломж монголчууд бидний гарт байна шүү, зүрх сэтгэлд байна шүү гэдгийг бас өнөөдрийн нэвтрүүлгээрээ дуулгаад өгөөч гэж гуйсан байсныг. Уг нь би бас нэвтрүүлгийн ихэнд ийм сэтгэлдлүүдийг хэлээд байдаг. Өнөөдөр мартчих. За авилгалын интегсээр өмнөхөөс 31 байраар ухарснанд огцруулах бүрэн үндэслэл болно. Тэр хуулийн хугацаа хамаагүй улсын хурал инх шаргалыг ийм уу ажиллаж явахад огцруулах ёстой гэсэн байна. За үнэ элбэг дөрж хорих хэрэгтэй бүр гахаа шиг болсон ямар хідэвэ л гэсэн байна. За хаан уул 14 дугаар хороо гавжин шандад малын сэг авчирч хаяад байгааг хороондоо хилээд арга хэмжээ авдаггүй гэж. Ямар амир юм бэ? Малын сэг авчирч хаяад шин. Гадаадад аяллаа өр тавихаа болмоор юм а буцадгүй тусламж гэх юм а үнгүй хоол ганцхан хулганы аваханд л байдаг юм өөр хаанч биш шүү дээ гэсэн байна. Жаргал сайхан хүүгийн ханд бие та бүхэн нэгдэрээ баярлаа гэсэн байна. Өнөөдөр 4 сарын 12-нд Гагарин анх сансарт нисэн өдөр шүү гэсэн байна. Наадах хэдэн шоронд хийж явахын зүгээр бүх хөрөнгийг нь хурааж аваад Монголоос хөөж гарах хэрэгтэй гэсэн байна. Ерөнхий сайд маань юу хийгээд яваад байна да? Баяр сайхан бэлэг нэрийг шүүх хурал нэг сенсац хийж хятадд очиж юу хийч гэвдээ л гэсэн байна. За бас нэг хүмүүс бичсэн байлээ л дээ. Ерөнхий сайд мэдээж айлчлалынхаа өрөөнд олон хэвлэл мэдээлэл дагуулж яваа байлгүй. Тэр хэвлэл мэдээллийнх нь хүмүүс нь яг энэ улс их оронд болж байгаа энэ асуудлууд дээр ерөнхий сайд ямар байр суурьтай байгааг бас хүргээч гэсэн нэг юм явцсан байл. За энд ингэж ТV-ийн комментийн хоёрт гэсэн байна. Холыг ортуулж хоёрыг уулзуулдаг хоёр бүлтгэр дүүдээ энэ өдрийн мэндийг хүргэх. За баярлалаа. Том нүдтэй гэж байна. Чи тэр одоо тийм том нүд. За дотны амт нөхөр болох жадан бага 90 хайж байгаа маа. Дундгов аймгийн сайн цагаан сумын уугуул одоогор хотод амьдарч байгааг сурагтай байна. Эх орны дайны үед фронтод Монголын ард түмний бэлгийг хамтдаа хүргэлцэж явсан Ирмгийн эх оронч гуан хүргэн юм аа. Охины жадан багийн бямт чимэг гэдэг юм аа. Анд нөхрийн маань сураг чихэн их муу юм аа. Яаралтай холбоо барьж уулзахыг л хүсэж байна. Чиний анд чука гэсэн байна. 8078 9992 гэж. За энэ
Хоёр андыг уулзуулчихсан. Хүн бүлтгэр гэдэг өөдөн татаад гарч баярлалаа явчихдаг. За сайн бацхан энэ өдрийн мэндийг хоёр дүүдээ хүргье. Пүүжэт хоёр ажлын амжилт гэж байна. Баярлалаа. Сонгон архан дүүргийн ахмадын имлэг, тасгийн эрхлэгч, их эмч, даваач явагтай, ариун цэцэг эмчтэй маш их баярлаж талархаж явдаг хэл гэсэн юм аа. Бас асрагч, цовлөрөгч хамт олонд нь ажлын өндөр амжилтыг хүсье. 9-р дүүргийн ахмадууд бид нарыг хүлээн авч түргэн шуурхаа эмчлэж, сувлж өгдөгт маш их баярлж явдаг юм шүү. Жич эрүүл мэндийн сайд Саран Туяа болон Сонгон архан дүүргээс гарсан 4 гишүүндээ уламжлая. Ахмадын эмнэлгийн байр сав нь их хуучирч муудсан байсан. Иймээс ахмадууд бид нартаа ахмадын эмнэлгийг минь шинчлэн шинэ байртай болгож өгөөч. Бүх хэвтэн эмчлүүлдэг ахмадуудаа төлөөлж хүсэлт гаргаж байгаа юм шүү. Хэвтэн эмчлүүлсэн Сүхбаатар дүүргийн 18 дугаар хорооны иргэн өндөр настан түмэн дэлгэрээс гэсэн ийм иргэн захидал бичээд утасны дугаартайгаа явуулжээ. За нэг юм хэлчихмээр санагдлаа. Энэ гүрэг тодорхой хэмжээний зэтгүүлж даргын туслах хэвлэл мэдээллийн ажилтнууд байдаг юм шиг харагддаг. Өнөөдөр сайд нь ирж байгаатай холбогдуулан бас тодорхой хэмжээний телевиз, радиохны ирж байгаа үсттэй. Энэ нүд чих болсон телевизийн сэтгүүлч нар бодит мэдээ бэлтгэж үнэхээр олон түмэнд хүрэхийг хүсэж байгаа бол жолооч нартайгаа ярилцаа. Тэр тэнэг мухаг цагдаа эсвэл албан тушаалтантай ярилцаад нэмэргүй. Тэд нар чинь ажилласаа халдчихгүй гэж айгаад бодит байдлыг хэлэх зүрх байхгүй. Энд махаа зулгаж байгаа жолооч нар л үннийг хэлнэ. За жич зарим нэгэнд нь мөнгө өгчихсэн юм шиг худлаа ярьдаг хэсэг бүлэг хүмүүсээс бусдна гэсэн байна. За энэ цагдаа албан тушаалтангууд нь ер нь хэний талд ажилладаг юм бэ? Айл болох асуултыг шийдэх гарц хайхгүй зүгээр л сайдын нүдэн дээр оожир байхгүй юм шиг харагдуулж байна. Баяр хүргэе. Та нар ёстой л тэгж харагдуулж чадаж байна. Өдөр дараагийн асуудал нь энэ нь сайд дарга нар ирээд буцахаар хаасайгүй хөл толгоогүй ойчир зах замбраагүй болдгоо л гэсэн юм. Тэгээ битээр уг нь бол яг хэлжсэн шүү дээ. Ерөнхий сайдыг очиход битээ ширээнийхээ бүтээлгийг солиороо. Халаада битээ солиороо. Багаараа л байжээ. Юм сайхан шүү. Ингэжээд ирээд явах бас л гэсэн. Сая ингэжээж урт хугацаанд үр дүн гарах байхгүй. Өнөөдрийг өнгөрөх бол амархан шүү дээ. Өнгөрөөч нь. Тэгээ юу яадаг л да. Нөгөө проблем маргааш байж ивэл хэцүү байхгүй. Инфо сүлжээний сэтгүүлч очиж суулгаж ирсэн. Жолооч нар энэ яагаад ингэж урт ойчтой байгаа талаар асуухад дарга нар ирэхээр өстой айгүй гой зэгцэндээ ордог гэж байгаа. Тэгээд дарга нар яваад өглөө зэрэг нөгөө төрийн байгууллагын уялдаа холбоо байдгүй. Ерөөсөө нэг ийм зүйл байдаг юм байл л дээ. Оочор дараалал урдуур нь мөнгө төгрөг өгж ордог инээ тэрээгээд зөндөө л асуудлууд байт юм л. Тэгээ уялдаа холбоо байхгүй ч байх вэ? Зүгээр л нөгөө наа чин төрийн хүнд суртал гэдэг юм чинь л тэр л байхгүй. Угаасаа төрийн байгууллагууд нь үүрэг өгчт юм байна. За танаа дарга очоод хамтарч ажил ингэж. Тэгээ нөгөөд нь гурван тишээ хараа суучдаг гэж. За энэ мэтийн асуудлуудаа бас шийдэж зохицуулах байлгүй дээ тий. Төр гэдэг чинь бас нэг тийм залганч чанар уялдаа холбоо гэдэг юм байх шүү дээ. Харлаа шүү дээ. Харлаа. Ерөөсөө. Тэгэд харахтаа наа чи хамгийн гол нь харах яг үнцээ юм харсан юм уу? Нөө шинэ бүтээлэгтээ ширээний бүтээлэг нь шинэ, халаад нь шинэ тийм юм хартсан юм уу? Ийм нь бас их шудраг өсөл болчихж байна л да. За өндөрлөж 18 цаг 44 минут нэгдсэн санал сэтгэлээ бичсэн ирүүлсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Пүрэв гарагийн Монгол коммент байлаа. Тэгээ өнөөдөр яригдсан асуудалд бас авах гэхийн ухаанаар маргааш баасан гараг захидлын өдрөөр Монгол коммент энэ өдөр дээрээс яг энэ цаг минутаа үзэгч та бүхэнд хүрнэ. За бас Монгол комментэд хаяглагдж байгаа захидал өсөөд байгаагийн хэрээр энэ 7 хоног би бол ерөөсө бүх өдөр захиа уншсан. За маргааш бас уншина. За ингээд ер нь хичээж байгаа шүү. Мундаг байна. Тэгээ нүдэж их томорж байгаа. За ураг хэлж. Монгол комментэд нэгтгэцгээе.